Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын засгийн газраас 2023 оны 6-р сарын 16-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлцэх хэсэх асуудлыг улсын хурл 2023 оны 6-р сарын 23-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн. Байнгын хороо 2023 оны 6-р сарын 27-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед улс их хурлын гишүүн Цээ Сандаг Очир Шарднас Эднар тогтоолын төсөл болон зарчмын зөрүүтэй сандлын томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Хуульчин байнгын орооны хуралдаанаар тогтоолын төсөлтөй холбогдуулан улс их хурлын гишүүдээс гаргасан саналуудыг нэг бүрчлэн хэлцэж дараах саналд өгнөлтийг нэгдсэн хуралдаан танилцуулж байна. Үүнд Улсын засгийн газар авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг 2023 оны 10-р сарын 1-ний өдрийн дотор батлах хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагатай санхүүжилтийг жил бүрийн улсын төсөвт тусгаж батлуулах. Нийтийн албан тушаалт нь 1 сарын хөтөлбөрийн хөлсний доод хэмжээг 250 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх буюу түүнээс дээш хэмжээний зарлагыг мэдүүлэх хэрэгцүүн орчныг бүрдүүлэх. Монголын үндсэн хууль болон олон улсын гэрээн зааса албан тушаалтнуудаас бусад хуулиар тогтоосон албан тушаалын халтшгүй байдлын хүрээг хязгаарлах. Авлигын гэмт хэрэг үүлдсэн хүн хуулийн этгээдийн ховд ноогдох хөрөнгийг хураах нэмэгдэл ялын төрөл бий болгох асуудлыг судалж санал болсруулахаар тогтоолын төслийн хавсралтад тусгах түүнчлэн улсын хурлын гишүүн хууль тогтоох төрийн дотоод гадаад бодлогын үндсийг тодорхойлох хууль тогтоомжийн биелэлтийг хянан шалгах үндсэн чиг үүргийг хэрэгжүүлэхээс бусад тохиолдолд төрийн байгууллагын үйл ажиллагаанд оролцохыг хориглож хэрэгжилтийг хангана гэж заасныг төслөөс хасах зэрэг зарчмын зөрүүтэй саналыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүд дэмжсэн. Авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны саналд өгнөлт зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хуульчин байнгын орооны саналд өгнөлт зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхааралтай байсанд баярлалаа.